Улсын бүртгэлийн байгууллагаас 2022 оны 9-р сарын 30-ны өдрөөс эхлээд иргэнээс үндэсний энгийн гадаад паспортын захиалга авахтай цээ зураг шаардахгүй гэж мэдээллээ. Тодорхойлбол тухайн хилцээ бүртгэлийн ажилтан өөрөө цээ зураг авч бэлтгэл бүртгэлийн системд оруулж үйлчлэгээ үзүүлэхээр болсон байна. Монгол улсын иргэн үндэсний энгийн гадаад паспорт Монгол улсад буцхуулан хил нэвтрэг үнэлэх авахтаа холбогдох бичиг баримтыг бүрдүүлж өөр доор байрлах улсын бүртгэлийн хилтэст ханддаг. Тодорхойлбол иргэний үнэлэх 16-аас доош настай бол төрсний гэрчилгээ, мөн мэргэжлийн зурагчнаар авахуулсан цээ зураг зэргийг бүрдүүлж очдог байсан юм а. За энэ нь нэгдүгээр бол бид нэр хуучин процессын үед бол иргэд зурга авахдаг байсан. За дараа нь захиална, төлбөрөө төлнө. За улсын бүртгэгчийн хувьд бол түүнийг хяндаг, баталгаажуулдаг. За үйлдвэрлэл очи хэвлэгдэх дараа нь түгээж тараах гэдэг ийм үйлчлэгнүүд бол байдаг байсан. Энэ маань өөрөө яг хуулийн хугацаанд энэ гадаад паспортын одоо үйлчлэгийг бол бүрэн хийх нь одоо магадлал өсөж байгаа гэсэн үг. За дээрэс нь үнэн зүй байх, бүртгэл өөрөө үнэн зүй байх энэ магадлалыг илүү одоо үндсэлтэй болгож байна гэж ойлгож байна. Одоо яг газар дээр нь улсын бүртгэгч зургийг аваад мөн газар дээр бид нэг гэрлийн систем байдаг юм уу? Төлбөрийн босд системүүд дээр төлбөрөө төлж байгаа нь за яг захиалгыг нэг дор зураг захиалга төлбөр төлөх үйлчлэгийг нэг дор орж байгаа нэг давуу талтай. За тэгвэл иргэд одооноос эхлэн гадаад паспорт захиалгатай заавал мэрэгжлийн зурагчны газар очих шаардлагагүйгээр шууд улсын бүртгэлийн байгууллагын харьяа нэгжид очиж үйлчлүүлэх боломжтой болж байна. Иргэдэд чиргэл учруулахгүй цаг зав болон санхүүд нь тодорхой хэмжээний хэмнэлтийг бий болгох хүрээнд дээрх үйлчлэгийг нэвтрүүлж байна.